Sarita, so for you, get some other than the registrar, but you can be under the same history. The kidney moon with the immortal tail, it's a hair with John. But since I started in the letter, I'm good in battle for strong editing, or think shooting his job on the Saturday. Total time, Jenny, to move to Tison then. Total time, Jenny, the sister shuffles the watch. Total time, Jenny, I've studied what he could charge him, Jenny, to send the honors. Гэвч одоо бидний энэ бодит байдлаас харахад бол байгаль орчин дээр байгаа энэ бодит зөрчлөд юу сэргэж болох вэ? Ирээд оны дундаас эхлээд энэ Монгол уул уурхай үйл ажиллагаа эхэлсэнтэй зэрэгцээд энэ байгаль орчны асуудал зэрэгцэж эхэлсэн. Тэгээд өгтөн хийх ёсгүй ажил биш юм л да. Тухайн үед лиценз эзэмшчихсэн бүх ажил энэ хариуцлагаар зэрэг авсан байх ёстой. Ер нь мэрэгчлийн компани гэдэг юм одоо манай энэ байгаль орчин уул уурхай салбарт их дутагдаж байна. Уул уурхай мэрэгчлийн компаниуд байгаль орчны ажлыг яг нөгөө талын энэ талын 50-50% хийдэг болсон. Энийг хийж байгаа компаниуд бие аж ахуйн нэгжүүд бие. Харамсалтай нь тэрийгэ гаргаж ирдэггүй. Хувийн ашиг сонирхол үзэл бодлороо за тэрний компани юм чинь яах вэ? Хийдэггүй. Үлгэр жишээ тогтоосон стандартын үзүүр танилцуулах үйл ажиллагаа хийдэггүй. Нөгөө аж ахуйн нэгж зайлвал өөрөө л нэг юм хүчээрээ усан хэмжээний үзүүлэх сургалт, амьд сумын хэмжээний үзүүлэх сургалт хийгээл ингээд тэгэхээр тав таван доо. Гэхдээ яг тодорхой хэмжээгээр одоо миний мэддэг 2-3 ач хүн нэгж бол тэгж яваад тийм мэдчихэж байна. Энэ байгаль орчны асуудлыг өгөн ингэж улсын төсөлд хүртлээ. Мөнгө өгөөч гэтлээ ингэж явуулж болохгүй ажил биш шүү дээ. Аль лиценз авсан бол үүрэг хариуцлагын даралтад ирэх ёстой ажил. Одоо ч гэсэн лиценз авдаг хүмүүс энэ үүрэг хариуцлагыг бүр хатуу дахин одоо хууль дээр нэмж өгөх шаардлагатай юм гэж би бодоод байгаа. Байгаль орчны нөхөн сэргээлтийн ажиллагаа нэгд ашигт мартмаас олборлож байгаа бол нөгөө талдаа гарцаагүй хийж явах ёстой. Энэ нь өсөн уул уурхайн мэрэгчлэлтэй геодез графистийн мэрэгчлэлтэй инженеруудын компанид ажилладаг бол энэ бол гарцаагүй нөгөө энэ уул уурхайн албастай ажлын нөгөө тал нь. Тэр одоо анхны 1-р курсээс нь эхлээд бид нар шүүрт буух хэлтэлэн мартлаа. Малын хөл орчно гэдээ яаж бүгдийг тагсаа хүртэл заадаг шүү дээ. Энэ чинь Монголын уламжлалт дараач гэсэн бэ. Ман малын хөл орчно усан нөгөө гэсэн ингэдэг одоо бид нар тайлбар хийх хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ байгаль орчны нөхөн сэргээлтийн ажил чинь улсаас мөнгө авч хийх ажил угаасаа биш байсан. Энийг ийм болтол нь одоо улсаас мөнгө нэх болтол нь эзэмгүүд гэсэн бол манай бас орон нутгийн засаг захиргаануудын иргэдийн төлөөлөгчдийн ажил бас ийм хэмжээнд нөгөө талдаа хариуцлагагүй явж байгаа гэсэн дүгнэлт бол одоо байгаа. Энэ бол өнөөдөр ч гэсэн байсаар байна. За жишээлбэл одоо миний мэдээ заамрын хаяанд тэнд одоо юу болж байна? Нэг компани лиценз авдаг, авсан лицензийнх одоо төмөн компани ажиллуулдаг. За тийм байгаа шүү дээ одоо төв амжилт мэдчихэв. Энд дээр юу ч арга хэмжээ авдаггүй. Тэнд мэрэгчлийн бас одоо 100 гаруй компани ороод бужигнаад байдаг. За яг нь нэгэн тодорхой уул уурхайн ажил явж байгаа юм чинь тэнд ингээд тэр арийн юу уул уурхайн газар нутаг болгоод ингээд ашиглаад нэгэнт байгаа юм бол тэрийг аваад өөр нь одоо уул уурхайн хөлн тийм байдаг л да нөөцөө бүрэн ашиглах талаар. Тэгээд дуусах нь бол зүйтэй боловч нөгөө талаа тэр газар дэлхий байгаль орчинтойгоо мэрэгчлийн чиглэлээр ажиллах ёстой шүү дээ. Мэрэгчлийн хэл хамтлаа. Тэгэхгүй мэрэгчлийн бас байгалийн компаниудыг гэрээ хийгээд оруулдаг энэ хамгийн том зөрчил байна. За дээрний бичил уурхайнууд байна. Төгөөмөл ашигт малтмлын асуудлууд байна. Үүсмэл ардуудын ашигт малтмал гэдэг энэ олгож байгаа зөвшөөрлүүд дэндүү болон тэгээ энэ дээр тавих хямцтгүй болчих. За бичил уурхайчдыг бид нар чивцарын хөдөлгөөний агентлагтай нийлж хагаад одоо 4-6-аар зохицуулаад ажлуулгын ажлуулгыг хийсэн. За төрөлцсөн ашигт малтмал дээр сүм болгон 50 га-гийн зөвшөөрөлтэй байгаа тийм үү? Төгөөмөл дээр. За тэгээ төгөөмлийн давчин одоо ямар ч хамаагүй газар дуурара ямар ч нэгэн ашиг төлөвлөлтүүдийг албаруулдаг болоод байна. Тэгээ энэ дээр бид нар ер нь бас хуулийн одоо нэгэн тийм цэгцлэх бодлого бол баримтлан гэж бодож байгаа. Энэ дээр бас та бүхэн энэ санал дүрмийг бас өгөөрэй. Өөрсдөө бас санал хүсэлтийг хэлмээрэн тэлмээр ансан. Тэгээ иймэрхүү зөрчлүүд өнөөдөр хүртэл байгаад байгаа учраас улс орон даяар уул уурхайн салбарын нэг маш одоо нэр хүндгүйгээр одоо марчин иргэдүүд, арт мөн мэрэгжлийн байгууллагууд уул уурхайн салбарын хувьд ийм баг тэмцлүүд үүсээд байгаа. Хийжсэн ч мөн хийгээгүй ч мөн нэртэй ийм болчиход байна шүү дээ. За аймаг сумынхан бас ашиг авч байгаа шүү дээ. Тодорхой хэмжээний ашиг авч байгаа. Тэр одоо хариуцлагатай байдаг компаниуд бол аймаг сумдаа зөндөө юм хийдэг. Усад зөндөө татвараа төлдөг хажуугаар нь бас аймаг сумынхаа аль хэдийн миний мэддэг л хэдэн компаниуд бол соёлын төвийн байр зүгж, үйлчлэгийн төвийн байр зүгж, бүхдийн сургуулийг засаад өгж байгаа компаниуд бол бас хариуцлагатай компаниуд ажиллаж байгаа. Энийг бол та бүхэн бас мэдчихэ. Тэрний хажуугаар
Амжиг шиг юм гэдэг чинь. Тэгэхгүй төлөв дээр энэ ажлыг та нар маань нэг зогсоогооч гэсэн. Зогсоо гэвэл одоо хүсэл байвал одоо энэ ажил амархан. Амиг амьтаа зохион байгуулаад хүч хэн цагдаагийн хэлцээн, байгаль орчны албан байж, байцаагч нар нь байж, гоо юм уу л ингээд дахиад ирдэг шүү дээ. Би бас мэдэн ш. Тэгэхэд хүсэхгүй юм. Тэгэхээр энэ дунд шатны албан тушаалтнуудтай холбоотой шүү. Энэ одоо ажлын хариуцлагатай шууд холбоотой. Энийгээ та нар маань анхаарат. Энэ нөхөн сэргээлт гэдэг маань хийж гэдэг болооч. Тэгэхээр лицензийн эцтэй нь хариуцлагат нь гарна. Хин хариуцж байгаа. Тэгэл хийх ёстой шүү. Яхаар улсаас мөнгөнийхээ сууж ийх юм. Би бол энийг зөвшөөрөхгүй. Тэр компани юу гэж лиценз авсан хийж чадна гэж авсан бол хийх хэрэгтэй. Үлгэр жишээ хийх хэрэгтэй бүр улсын хэмжээний. А дээр нь байгаль орчны юм хийж чаддаг юм хэлэхгүй юм. Стандартын гаргаж өгөхгүй юм. Улсын хэмжээнд жишээ тогтоочоор сайн сайхан ажил хийцэн компани ажгүй нэгжүүд байна. Тэрийг яагаад ингэ сурталчилж гаргаж ирж нэг удаа ч гэсэн урам өгдөггүй юм бэ? Та нар таалагдчихгүй гэж болно эзэн. Тэгвэл тэр компаниудын үйл ажиллагааны улсад хэрэгтэй шүү. Тэгээ хийж байгаа газрууд байж тань чинь гадаад дэх ирээд үзээд гэх